Март та төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Мартын 8-ны баярын мэндийг хүргэе гэж Эрдэнэ хоёрын гэр бүлээс, Анхилуун Зэцэгэд Зоригт Баатарын гэр бүлээс Баянжаргал нараас гэсэн хүндэтгэл байна уу? Байна уу? Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Март гэж юм уу та? Тийм байна. За танд юуны өмнө өнөөдрийн онцгой сайхан жаргал дүүрэн өдрийн мэндийг хүргэж төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Оо, баярлалаа. За мөн олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах эрхэм сайхан өдөр Мартын 8-ны гал цогтой халуун баярын мэндийг Март танд өргөмжлөн хүргэе. За, баярлалаа. За гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Таны баярт өдөрт тань зориулсан баярын бэлэг мэндчилгээ бидэнд ирсэн байна. За тэгэхээр хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Танд минь таамаглаж байгаа хүн байна уу? За, одоо таамаглашгүй шүү дээ. Одоо хэнийг гэж мэдэх вэ? Тэгэлгүй яах вэ? Бүрэнхий байсан хорвоо гэрэлтэж бүүдгэр байсан наран мишээж гундаж удсан цэцгүүдийг өндийлгэж гэрэл гэгээтэй хамт гэгээлэг хүмүүний ертөнцөд мэндэлсэн гэгээлэг наран чамдаа гэрэлт ертөнцөд ирсэн баярт өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Насан туршдан хайрлах нандин сайхан дүү бидэнд бий. Намрын навчиг гундахад минь намраа бороо шиг зүсрэхэд минь намайг гээд ирэх дүү бидэнд бий шүү. Өмнө олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартын 8-ны гал цогтой халуун мэндийг чамдан өргөн дэвшүүлье. Хорвоо ертөнцийн хорон мөчрийг хожиж хосгүй сайхнаар гэрэлтэн цалгиж гэрэл гэгээ цацартал инээмсэглэн мишээж яваарай. Чамдаа маш ихээр хайртай шүү. Хүндэтгэсэн Эрдэнэ баярын гэр бүлээс, Анхилуун цэцэгэд Зоригт Баатарын гэр бүлээс мөн Баяржаргал нараас гэсэн хүндэтгэл бэлэг танд иржээ. Оо, за, баярлалаа. За чамдаа маш ихээр хайртай шүү гээд хайртай бүхнээс нь сэтгэлийн бэлэг өргөн барьж байна гэсэн байна. Тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Тэгэхээр та энэ хайртай хүмүүстээ зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ л мөчид сонсъё. За, бүгдээрэнд нь баярлалаа. Бүгдэнд нь гэр бүлд нь аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Эрүүл их байцгаагаарай. За тэгэлгүй яах вэ? За тэгэлгүй яах вэ? Гэнэтийн бэлэг байгаа тулгамдаа тус цагаа тулсан гоё гоё үгнүүд нь байхгүй болчих уу? За мэдээж хайртай бүхнийх нь сэтгэлийн хайрын нандин үгс шингэсэн энэ сайхан сэтгэлийн цацал дээр таны минь өшөө хайрын сэтгэлийн үгс дотроо бол багтаж ядаж байгааг мэдээж хайртай бүхэн ойлгож байгаа байхаа. Тэгээд аз жаргал амжилт бүтээлээр дандаа дүүрэн гэрэлтэж яваарай гээд нэгэн сайхан дуугаар бэлэг бариад өгөөрэй гэж хүссэн байна. Баярлалаа. За тэгээд аз жаргал ивээл ертөнцийн хамаг сайхан бүхнийг хүсье. Яруухан канцер биш ээ миний дүү. Ямар тааж бидэнд хань болдог юм. Ядарч зүдрэхэд ойлгож хайрладаг ямар байгааг нь хараад л мэддэг. Бидний биеийн нэгэн хэсэг мишээж инээх нандин бурхан мөнхөд хайрлах халуун хайр манай гэрийн сайхан хөгжим. Даруухан болгосон дүү минь намайг даврах зангүй болгосон бас дандаа бусдыг их сэтгэлтэй дээдлэн хүндлэх дүү бидэнд байгаа. Орчлонд бид ганцаардахгүй. Ойлгож хайрлах дүүтэй омогшиж өмөөрөх бурхантай бид азтай хүмүүс шүү. Эрхэм сайхан дүү чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг Мартда Мартын 8-ны баярын мэндийг хүргэж энэ сайхан дууг бэлэг барин аз жаргалыг өрөөн бэлгэдье. Нэр нь хүртэл холбоотой цэнгэр заяат дүүтэй байх сайхан. Нууцаа нуулгүй ярихдаа итгэлээр дүүрэн инээдэг дүүтэй байх сайхан. Нулимсаа надад үзүүлчихэд налан суудаг дүүтэй байх сайхан. Насан багын дурсамж бүхэн чи бид хоёрынх л байдаг нь азтай бас хувьтай. Хошуу холбон цагаан хов ярьж суудаг дүүтэй байх сайхан. Хааяхандан гуниглуулдаг бодлыг минь үргээдэг дүүтэй байх сайхан. Хоног өдрөөр би энэ холдсон сэтгэл нь ойр байдаг дүүтэй байх сайхан. Хорвоог хамтдаа туулж өнгөрөөх дүүтэй байх азтай бас хувьтай. Нэгчээгэд дууддаг ч үе тэнгийн найз шиг дүүтэй байх сайхан. Ижийнхэн хоёр өөр хувилбар гэж дуудуулдаг дүүтэй байх сайхан. Энэ тэнд явахдаа хөдөлцөд суудалцаж алхдаг дүүтэй байх сайхан. Энэхүү хорвоод эгч минь, дүү минь, ах минь, дүү минь гэж бидэн эрхэм сайхан хорвоогийн ерөөл бүлгээр учирсан хамгийн их азтай аз жаргал ивээл ерөөл ертөнцийн хамаг сайхан бүхнийг хүсье. Бүтээнэ гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралын гэрэл түүлэн мандаж болгоно гэсэн гэгээн сэтгэлээрээ босгон өндөр амжилт өвөд тэмүүлэн жаргаж бас цалгиж яваарай. Хайртай бүхнээс нь хүндэтгэн дээдлэн зориуллаа. За тэгээд аз жаргал ивээл ерөөл ертөнцийн хамаг сайн сайхан бүхний дээдийг хүндэтгэн байж хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлалаараа та баяртай. За баяр. За сэтгэлийн нандин бэлгийг дүүдээ хүндэтгэн дээдлэн зориулсан эрхэмсэг та нартаа бас аз жаргал ивээл ерөөл эрхэм сайхан бүхнийг хүсье. Бүсгүйчүүд нь олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ны гал цагтай халуун баярын мэндийг хүргэе.